Сайн байцгаана уу? Байгаль эмчин зөвлөж байна. За, өнөөдөр та бүхэндээ нүдний витамины талаар танилцуулах гэж байна. За, манайд хоёр төрлийн нүдний витамин байдаг. За, нүдэн захтандаг, одоо нүднээс нулимс гоождог, нүдний хараа муудаад байгаа тийм хүмүүс байх юм бол за, нүдний витамин авч уугаарай. За, та хэрвээ омега 3 ууж байгаа бол энэ манай зөвхөн энэ лютеинтэй, селентэй, цайртай, за, энэ бүтээгдэхүүнийг аваад уугаарай. За, энэ болохоор омега 3-ын найрлагагүй учраас цус шингэлэх үйлчилгээ үзүүлэхгүй гэсэн. За, дараагийн нүдний витамин болохоор энэ омегатай, лютеинтэй, астажантинтай, тэгээд цайртай, селентэй, витамин А, Е-тэй ийм бүтээгдэхүүн байгаа. Энэ маань болохоор цус шингэлэх болон дээрэс нь таны биед хуримтлагдаад байгаа хорт мэдлүүдийг ялгаруулах үйлчилгээ үзүүлнэ. За, нүдний хараа муудаад байгаа, ойрын болон холын хараа муудаад байгаа, нүдэн загтнаад байгаа, нулимс гоожоод байгаа, за, нүдний нөгөө нэг цагаан шарлаад байгаа ийм хүмүүс ах юм бол аваад уугаарай гэж зөвлөмөр байна.